30,000 байсан шүү дээ. Тийм. За. Яа. Бид зогсож байгаа. Өөр хүнтэй зогсох аюу хэцүү байт юм аа. Харьцуулагдаад байна. Ядараа. Чи Жаг өөр биш. Аа, тэр хатаа. Аа. За, нэг иймэрхүү. Одоо удахгүй үзэн даа. Ундрах. Ундрах өлслөө гэд би тэд хоолж байна. Авраа жоохон өсөд ах шиг энэ хөөрхөн. Өлөн гарсан юм. Байхгүй. Өчигдөр бүр ингээд Мика цэнэглээд ингээд яасан хгүй. Тэгсэн чинь Мик ажиллахгүй. Тэгсэн чинь оролтын цэрэг дууссан байсан мөлий. Яг оролтын цэрэг. Хоёр авсан. Аа. Зөнгөрөвчсөн хайр минь юм шүү дээ чи аргадан аргадан чамайг хийсэн. Энэ аян. Багнуурын уурхай. Аа, тэгж бай тээ. 45 жил мэдээ гэж одоо баригдаа 45 жил болсон юм шиг байна. Манай ээлтэй ч юм шиг. Зөвшөөр орчих юм уу, болох юм. Энэ тулгштай манай уухан ажилчид өөрсдөө зүйтэй. Амар хөөрхөн юм марчлаа дөглөг гүрэл. Ингэчингийн найз. Ингэчингийн найз юм байна. Энэ наран туяа. Йоо, энэ машинууд эдрийг ямар хөөрхөн хийсэн юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Надаа вагон байна. Нүүрсний вагон. Тэгээд энэ баахан багнуур эрчим хүчний тулгуур ургал. Одоо ингэ бүх өрөө танхимтай танилцаад явж байна. Яг ундрах 0 авч ундрах үлэнгээр ингэ. Би сайн уу найзуудаа гинэ. Сайн уу ингэчингийн үзэгчдээ. За, ингээд та нартай энэ өдрийн ямар амгалан ярилцъя. Аа. Ба ягаад энэ Багнуур хуцаар компани дүн журмсан байр ажил муудаа мөрдүүлж ажиллахаас гадна Уурхай хоол назар хоол хэсэг нь өөрхөн хэсэгтэй юм биш. Эндээс ингэ шууд буфет хоол авчихсан юм биш. Оо, ийш нэгээд өнөөдөр унчаар юм байна би бол гэж. Олондоо өдрийн олондоо за онгойлгох заяа. Баярлалаа, ишлээч. За. Холи. Nice. Сайхан бол guys. Сайхан бол. Сэндөө бүр ингэж сэрэмэрийг хуглан барь идэж чинь. Тэсээ үзсэн. За, юу яах вэ? Тэр гараад сая бид тэр гараад зад нүүнэ. Одоо яг ориг уурхаа шүү дээ. Тийш нь очижсэн чинь нэг машин явах болсон гэд. Тэгээд 11-ийг чинь түрүүлж яваад тэгээд 11-ийг чинь манай автобусанд сууж яваад бид 11-ийг чинь сууж исэн автобусанд ороод ирсэн сууж юм. А тэгээ нөгөө автобус нь ирэхээр бид бас уурхаар очино. Эсэн. Уруулаа уулзсан дараа уулзсан юм байна. Эзэн цагт ингээд өмсөлцөн ингэнэ ундрах. Тэгээд Үнтэй уулзаж үзэх байхад тэр хүртлээ. Уруулаа хайрлаа. Солиороод байгаа. Манай ээж үзсэн шүү дээ. Иш харалтаа. За, одоо уухаар руу орно. Очих чинь. Уухаар руу очих чинь. Би бол ингээд хомроо гэтээ Жаг зөхөд байна. Надад ерөөсөө ийм малгай над угаас малгай зөгтгөө юм аа ёо. хайртайсэн шүү мэн чинь. Мэн бол хайртайсэн. Угаад очих та таарсан. За, мэдгүй энэ малгайг яаж зөхиулаад байх юм бэ? Зөхгүй юм байна. Чадахгүй байхгүй. Энэ яг эндээ гарах нь юу юм болоо тээ. Ариун дэлхэл ёстой байхгүй. Би ирсэн байна. Амар хүү. Манай уурхаач игч. Сая битэдийг тасч авсан игч манай. За, битэд мэрэгчлээ олсон. Тий. Би угаасаа л ийм мэрэгчлээ байсан. Мэрэгчлээ олчлоо. За. Чин зочин биш шүү. Тэр андуураад өгсөн байлээ гэж. Йоо! Чам амар зүгээр. За, зогсчих, зогсчих, зогсчих. Харин тий. За, одоо энэ газрыг ингээ сайхан тайлбарлаад өгөөч. За, энэ бол тийм. Тач мэдгүй те, манай ард талд нь ингээ зочин гэ бичгтэй бас те, зочин. Аа, тэнэгтэй даа. Ингээд одоо шийдэж яхаар. Тулхан хоосон. Түүний юу ч тоо. Минийх юмтай. Тэгсэн чи гэсэн хоосон сонсогдоод. Яа, Алаа за. малгай суудсан чинь зогчин. Миний очие гэж. За, хайлчсан гоё байлаа. Би над дээр чи тогтчихсон буцаад. Энэ ингээ доошлохгүй арай л том байгаад байгаа хгүй. Саяны бүр амар хөөр харагдчихсан. За, танаа хаанд орох вэ? Чи. Ямар түүхтэй үүдэж чам. Нэмийг шитгэлээ. Өндөр болоорой. Миний ажил бичлэгэнд орно. Өндөр баярлалаа. Өндөр болоорой заяа. Нэмийг хэлхийг хүртсэн хүмүүс энэгээр сууж байна. Ингээд. Гурлаа нэг судал. Азаараа хоёр судал дээр. Тэгээд хайс хөдөө аж ахуйн их сургуульд орж ирсэн. Тэгээд бөөндөө 10 11 10 11 11 12 бөөндөө суулцсан. Мэдээч сая ном тарааж өглөө. Сургуулийнхаа тухай товч танилцуулгатай юм байна. Аха. This is book. Нээж хөдөө аж ахуйн сургуулийн цэнгийн бүжгийн Монгол улсын 28 удаагийн аварга Хатантуул бүжгийн оюутны хамтлагаар мэндчилгээ түгшүүлэхээр хүрэлцэн ирсэн байна. За, одоо кинонд. Одоо ийш орж кино үзэн шүү дээ. Читэй би муу тараал үзэн язар дүрсэн тэтгэврийг харах уу? Артын багш намайг гүйл болдог, дуу болдог, асуулгад миний нөхөд заддаг чил болдог. Чи сая яач вэ? Йоо, хар. Янз кинолаа. Йоо. Тар nice nice. Анхны бороо зүрх сэтгэл минь дурсан жүлдээ. Гадаа жоохон түгжрэлтэй. Тэгээд бид ингээд зогсоол дуулаад зогсоол дуулаад зогсоол дуулаад тийм. Урлаг уурлаа, тэгээд урлаг дууралнаа. Есөн шилийн мөчл хаяа хэрчин хаяа суларна. Бие зовоо нэтлэн болсон уу би минь болорна. Гэхдээ заяа төр юурын тайван болорна. Еросаас гаралтай Сивснэр цагаан цаасан дээр дурлаж битсэн зэхлимээ дугаар 8 нэг юм шүү. Байрлах сургуульд ирсэн. Нэгдүгээр сургууль. Энэ хаахан бүр яг нөгөө нэг их сургуулийн алхтай айгүй. Харин тий. Хай vlog. Яа, ингээ баах юмуд ингээ Унжиж байна. бариад ингээл явж ин да. Энд минь ингээл Би бүр амар явж байгаа зү. чаг дээр бүр гүрт мөрдгээ цахилгаанд байхгүй шууд гараад ирсэн. За оръё. Оо. Өглөө шахах гэж. За өнөөдөр мандахын төрсөдөр тохиож байгаа. Тэгээ битэд одоо ингээд нууцаар яг бүгд минь бүргээгүй юм шиг байж байгаа л. Мандахын төрсөдөр ч мэдээгүй байгаа юм шиг. Би болоогүй юм шиг, ирээгүй юм шүү. Өдрийн минь хүргэе, төрсөн өдрийн минь хүргэе, төрсөн өдрийн минь хүргэе мандахта, төрсөн өдрийн минь хүргэе. Үлээгээрэй. Хац дээр харъя. Өглөөний цайнд яаж харахгүй. Тэр доор ундаг байгаа. Талах юм. Тэгээд бүр. Багшаа. Жаагийн цог. Ашиг руу орох юм шиг. Шүтээс рүү орчих. Хизээ түрүү орд явах юм бэ? Бид нар Мойс нэгдүгээр ээлж болохоор одоо явна. Тэгвэл шүтээсээ хоёрдугаар ээлж. Бид хоёр мобисын нэгдүгээр одоо явна. 10 явна. Тэгээд бидэд өнөөдөр бас төрийн ордоо орно. Миний оролт бол Яа, амар чикет мэкэт өмсөн чи яг сурагчин санагдаад байна. I bet it gets my head. I bet өнцгөө олж. Би тэр өнцөг олдохгүй байгаа ч гэсэн хөөрхөн байна. Өнцөг зарна, өнцөг авъя. Хоёр нууц ав. За хөөрхөн байна. Гоё юм. Жог бичлэг хичээг шээ. Одоо хаашаа явах вэ гэдэг чинь. Одоо хаашаа явах вэ? Одоо нөгөө нэг өөр сургуулийнхаа яваад мобис руу явах хүүхдүүд гэдэг. Багшийн дээд рүү явнаа. Багшийн дээдээс. Багшийн дээр чинь нөгөө сансарлуу нөгөөг үлээ гэж. Багшийн дээс яваа тэгээд хандадаа суудаг. Юу гэдэг тэлээд нөө хасан шог тэр амар гүн хэлээд данж битэд мэдэхгүй. Сансарлуу нөөцөн гэсэн юм шиг. Би архицчих. Зүгээр машин Одоо харж бид байгаа. тийшээ орно. Мобис руу орно. Мобис бэлэг тэмдэг баав. Тэгээ их чи хэмжээ одоо. Ямар гоё дизайнтэй юм бэ? Oh my god. Аюу ухаантай энэ хурц байгаа нөгөө номуудаа ирж үзсээр байгаа. Тэгээд аюу олон ном судлах боломжтой болдог. Пүү юм. Пүү. За миний гаргаарай. Амар. Оо. Энэ хүн зогсож ингээ хийдэ. Арт гэлээ. Боловсролын их сургууль төр ийм гоё. Oh my God. Йоо, энэ давсах шиг байна. Йоо, гайхалтай. Орж ирж байгаа. Айгу өөд гартай. Тийм үү? Тэгээ хаалга Нартай 246 ахгүй юу би тэгсэн чинь яа, би намар гор гордогод шиш. Эднэр ингээ би яг эднэртэй ижлээ захиалсан мөртөө эднэрх ингээ ирсэн. Тэмэрх байхгүй. Би амар гомдолтой шүү шүлэндөө гэж. Ямар муухай юм бэ? За, би уг нь ингэж бодсон байхгүй юу? Би яг хоолоосоо ингээ авчаад идчихэд гарч ирээд амар за хоол ичлээ гээд амар сэтгэл хангалуун бичлэг хий гэж бодсон. Гэтэ тийм байхгүй байна. Би сая хоолныхоо будааг л идлээ. Тэгээ нөгөө төрийн ордонд орох цаг нь боллоо гэд яраад. Тэгээ би юм идсэнгүү. Орлоо. Орох нь яг. Гэтэ ороод бичлэг хийж болох юм дээ. Зөвхөн сая төрийн ордноос гараад ирсэн. Тэгээд одоо Subway-с юм авч идэх чинь. Би Montpellier-с өө унтарч. Montpellier гэдэг. Надад сонгонгүй level бас намаагүй. Сонгонтой ээж. Би бол одоо амар гоё хүүтэй юм аа. Манайд юу сонгож байгаа харъя. Тэд Subway-с задлцгаая. Амархаг яваад. Би харалтаа соовос. Мантра. Жоохон аргуул авах бах та найз нь одоо яа. Тэг гараа явж гин. Одоо битэд тусгаар тогтнолын ордонд 2 цаг илүү ихсэн цун. Зүгээр би одоо юм идэж болохгүй, намайг ChatGPT-ээс ус уу гэсэн гэж. Тэгэхгүй бол миний ходоод амар өвдөд би яг өвчигдрөөрөө идсэн юмнаас уу нөөглөө идсэн юмнаас уу нэгэнд нь болчлоо доо. За, одоо лекц сонсон шүү дээ, 2 цаг ёо. Энэ айгүй хөөрхөн сандалтай орж ирээ шат. Өө, Корея. Өө, Солонгос K-drama. Бид нар ямар учиртай вэ гэхээр ерөөсөө тэр нөгөө нэг AI гэдэг юм том салбарыг хөгжүүлэхийн тулд энэ технологи гарч ирээд network гэж. Бидний тарих чинь нейроны сүлжээнүүдээр явдаг, тийм. Хүний тарих бол хэдэн тэрбум хэсээс ингээд бүлдээд, за, тэрний нөгөө синапсуудын холбоосуудаар бид юм цээжил болно. Дараагийн слайд хэвдэл харъя. Одоо жишээ нь ингээд training хийх буюу цус ямар Эндээ нэг юм зүгчлээ. Дорооныг өдөртөж байгаа юм. За, цусаа өгөх ямар шаардлагатай вэ гэхээр одоо мэдээж нүдэндээ ингээд нэг юм нүдний шилшиг зүүчж байгаа. Энэ яаж байгаа гэвэл энэ нүдний шилбэрийн goggles дотроо хоёр ингээд дэлгэцтэй байгаа. За, тэгээд тэр дэлгэц нь яаж байгаа гэвэл энэ дроны урд байгаа камераар хараад Би нэг электроник харснаасаа хойш аммаар санагдсан. За, бидэд парк дээр ирсэн. Йоо, амар царайлаг харагдах юм байгаль. Яа, тито дээр ирсэн байна. Би Нэрийг хэл. Одоо Soul Club гэдэг хоолны газар юм шиг. За, нэг юмэрхүү, би нэг юмэрхүү. Madness. Йоо, ямар царайлаг энэ үзэмж бол. Oh my God. Chef's kiss. Oh my God. Энэ зураг дараа зүгээр ахаар байна уу? Аха. За, зургийн үйл ажиллагаанд оръё. Зураг дарчих юм уу? За, яваарай нэг удаа. Наа мэдрэмжгүй шаалаад ах юм. Say hi, guys. За. За. Хөл хасаарай. Хөлийн хасаарай гинэ. За, мэдэхгүй. Оо. За, одоо нааш гүүгээд. За, хоолндоо. Ингэчээ суугаа. Нарантия. Яа. Тэгэж. Тэгээ бүхэн үзэж угаас Чи хамтан өнгөрүүлж байгаа 11 болон 12 дугаар ангийнхаа хүүхдүүдэд баярлалаа. Бүгдэнд нь энэ оройн мэндийг хүргье. Ахаа хэлээ. Жохон одод тийм аа. Үнэхээр жохон одод тийм. Өө, тавхан аяг идлээ дээ. Хэдхэн аяг тусуулаа даа. Яг вэ, эдрийг тусуулаа. Яг нэг балан тусуулаа. Гүрээ турн цагаан шиг. Йоо, ямар балер юм бэ? Инхүүлээ тэр дээр явж ах юм. Тэнгэрээс буугаад ирсэн юм уу? Аа. Могооны мах. Сайн нөгөө нэг аяг байхгүйгээд тэгээд сая ингэчд ийм аяг авчирч ирсэн. Тэгээд манай хүн энэнгээр 10 болсон. 10 болсон чи ардаа Чи хатим юм уу гэж. халбарсан хоолоо дуусгаагүй байгаа би. Би яагаад үлчтэй шүү дээ. Одоо цөм зураг дараа. Аа. Цэнда. Өвдөд цай цайгаа утсан. Тэгээд өнөөдөр тэхээс батлан идэрээр орно. Үндэсний А музейгээр сурах. тийм үндэсний музей, Чингис хааны музей ормоор гэсэн юм аа. Чингис хааны музей. Яа, гадаа бүр амар гоё шүү. Nice. Тийм үү. Надад ер нь музей нэг гол санагддаг шиг байсан. Над музей бүр амар гол. Музей музей. Өдөө болох нь би музей санагдав. Яа, зү хари гэж орч. Ядарч ш. Ач сайхан усан дараа. Өгтөө баанд. Өглөөнөөс орой боллоо. Би маас ирээ явна шүү. Нэг ийм газар байрлаж байна да. I vlog. Ядраа. Бид цай хувцас тавьчаад. Одоо хэнтрий явахад хэдхэн цаг үлдлээ. Та хэд Зүг аймаар. Энэ амар хөөр харагдаж ш. Ням. Өндөр хэрээдүүд автобусны жол очоод байдаг. Батлан хамгаалахын 0 гэж. Нэг иймэрхүү байна. Цэвэрхэн дэм байна. Nice. Хаш 0 шинжиж юм уу хааш. Энд хэрэглэдэг сав байна. Тэгээ эндээс ингээд оюутнууд нь шууд ингээд өөрсдөө авчгаар ямар хөөрх юм бэ? Nice. Гэ би За, ингээд дотоод тэргийн их сургууль дотор ороод ирлээ. Сэтгэл минь чам руу тэмүүлээ. За, ийш оны 6 сар, 3 сараас 6 сарын хооронд бүртгэл явагдаад ийш дууссан өдөр чинь хаагдчихна. За.